ард хүчтэй хамтдаа. Илгээлтийн эзэд 21 аймгийн 330 сүмдэд суугаа нийт монголчуудаа санхүүгийн боловсролыг хүртээмжтэй түгээх зорилгоор ард санхүүгийн нэгдэл болон хөдөөгийн бичил санхүүгийн хөгжлийг дэмжих холбооноос энэхүү хөтөлбөрийг санаачлан хэрэгжүүлж байна. Нэг сарын хугацаанд үргэлжлэх уг хөтөлбөрийн хүрээнд 352 илгээлтийн эзэд маань өдөр бүр сонирхолтой даалгавруудыг бийлүүлж өрсөлдөхөөс гадна 250 сая төгрөгийн шагналын эзэн болох боломжууд хүлээж байна. Ирж хүчээр цэлгсэн цоглог залуустай амжилтын дээдийг хүсье. Сайн байцгаана үзэгчдээ. Илгээлтийн эзэд нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Би хөтлөх зал заяа, миний хамтран хөтлөгч Art Life компаний гүйцэтгэх захирал Гантулга. За өнөөдрийн зочдоор ард санхүүгийн нэгдлийн эрсдэл хариуцсан захирал Оюутцсан. За мөн ард санхүүгийн нэгдлийн хөрөнгө оруулалтын тэргуун банкер Амар Хөсгөлнаар хүрэлцэн ирээд байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндийг хүргэе. За тэгээд бид өнөөдөр яг уламжлал ёсоор одоо оролцогчдийнхээ илгээсэн сошиал чаленжууд буюу одоо энэ даалгавруудыг үцгээс гадна хоёр оролцогчтойгоо зочидтойгоо бас яг хөрөнгө оруулалтын тухай ярилцахаар энд хүрэлцэн ирээд байна. Тэгээд за манай Амар Хөсгөлн захирал маань бол яг хөрөнгө оруулалтын чиглэлээр за хөрөнгийн зах зээлийн чиглэлээр бол ерөнхийдөө Монгол улстай бас нэлээд тэргүүн байранд орох одоо мэдлэгтэй, туршлагатай хүн байгаа. Тэгээд би Амар Хөсгөлн захирлаагаа бас өнгөрсөн хугацаанд ямар ажлууд хийжээ, тэгээд тэр талаас бас үзэгчдэд маань танилцуулаасаа гэж хүсэж байна. За хөрөнгө оруулалтын салбар бол Монголд бол айгүй шин салбар тийм ээ. Хөгжөөд яг 90 оноос үүсэлтэй боловч тэрнээс хойш бол яг тэр хөгжил нь бол яг бидний хүссэн шиг тийм урдан байгаагүй тийм ээ. Би бол яг энэ салбарт 11 оноос хойш ажиллаж байгаа. Яг үнд цасны компанид бол 14 оноос хойш ажиллаж байна. Тэгээд цөлийн 7 жилд бол хөрөнгийн зах зээл дээр бол нэлээд итгэвчтэй ажиллаа. Хоёулаа сүү бонд дээр хамтарч ажиллаж исэн. Мандлын IPO-н дээр ажиллаж исэн. Эрдэнэ Resource тавар бүртгэлийн ажил гих мэтчлэн хөрөнгө оруулалтын сан. Одоо бол бас нэг компани тавар бүртгэлийн ажил дээр ажиллаж явж байна. Бас нэг IPO-н дээр ажиллаж байгаа хэмжлэн. Ер нь бол IPO bond тэр чиглэлээр бол сүүлийн 7 жил бол нэлээд итгэвчтэй ажиллаж байна. Бас зөвхөн Монгол улстай биш бас Америк нэгдсэн улсад бас хөрөнгө оруулалтын чиглэлээр ажиллаж байсан тийм. Мөн ухаалаг хөрөнгө оруулагч гээд номын одоо орчуулагч редактор гэх юм. Тийм 18 онд нэг тийм ном орчиж гаргасан. За тэгвэл яг тэр номтой нь бас холбогдуулаад бас яг энэ хөрөнгийн зах зээл дээр маш олон жил ажиллаж байгаатай холбогдуулаад одоо үзэгчтэй бас сонирн байгаах. Одоо яг хөрөнгийн зах зээл маань яг ямар шатанд явж байгааг харж байгаа. Дараагийн шат руу гарахад бид нэр бэлэн байгаа юм. Мөн одоо яг одоо хөрөнгө орлогч байгаа үзэгчдийн хувьд юуг сонгож аваад хөрөнгө орлуулах зүгээр ямар бүтээгдэхүүн байвал зүгээр вэ? Хөрөнгийн зах зээл одоо яг л дараагийнхаа шат руу ингээд өсрөх гэж байгаа юм шиг. Тийм үедээ байна л та тийм ээ. Яагаад би тэгж хэлж байгаа юм гэхээр сайхнаас одоо энэ институцийн буюу байгууллагын хөрөнгө оруулагч нар үүсээд эхэллээ. Бид нэр хамгийн анхны хөрөнгө оруулалтын санг Монголын хөрөнгийн бирж дээр гаргасан. Одоо дараагийн сан гарах гээд одоо хөрөнгийн бирж дээр мөнгө босгоод явж байна. Даатгалын компаниуд бол бас хөрөнгийн зах зээл рүү нэлээд ихтэй оролцдог болсон. Банкны реформ явагдчихсан. Банкны реформ явахаар бас банкнд хөрөнгө оруулах хүмүүс ч байгаа. Банк өөрөө хөрөнгийн зах зээл дээр ихтэй оролцсон. Тэгэхээр ер нь бол манай салбар бол айгүй том өсөлтийн өмнө ирээд байна уу гэж харж байна. Тэгээд юунд хөрөнгө оруулах вэ гэж асууж байна. Хөрөнгө оруулалтын боломжууд бол зөндөө байгаа. Мэдээж хөрөнгө бол ингэж таран байршуулад багцаар хөрөнгө оруулахыг бол бид нэр зөвлөдөг. Өөрө багцаа бүрдүүлж чадахгүй одоо мэдлэг туршлага дутуу хүмүүс бол хөрөнгө оруулалтын сангаар бол хөрөнгө оруулахыг бол бид нэр зөвлөдөг. Тэгээд багцт нь одоо юу байх хэвээр байна гэхээр юнит төрөн бол хүн өөрийнхөө хөрөнгийг хамгаалах хэрэгтэй байдаг. Тэгэхээр хүмүүс ерөөсөө даатгал гэж боддгоо. Тэгтээ хүн болгон даатгалтай байх хэрэгтэй. Эд төрөнгийн эрүүл мэндийн даатгалаас хулаад одоо хүүхдэдтэй бол хүүхдтэй эрүүл мэндийн даатгал хэвчлэн өөрийнхөө хөрөнгийг эхлээд хамгаалах хэрэгтэй. А түүнээс гадна бол хүн хадгаламжтай байх хэрэгтэй. Юу ч тохиолдож болно. Тэмээ ажилласаа гарч болно. Гинти мөнгөний асуудал гарч болно. Тэгэхээр хүн заавал хадгаламжтай байх хэрэгтэй. А түүнээс гадна бонд, офцаа одоо төрөнгө дурдсан хөрөнгө оруулалтын сангууд гэдэг багцаа бол ер нь нэлээд төрөлжилж байршуулах хэрэгтэй. Тэгээс сүүлийн үед бол coin гэдэг шинэ бүтээгдэхүүн бол гарч ирсэн тийм ээ. Cryptocurrency бол одоо
Монголд төдийгүй дэлхийд бол хүн болгон вакцинаа тодорхой хэмжээг оруулдаг тийм бүтээгдэхүүн болчиход байна. 5-10% тийм. Тэгэхээр тиймэрхүү бүтээгдэхүүн дээр хүртэл бас оролцох боломжтой байна. За. За манай оюу захирлаас асуух. Ер нь хөрөнгө оруулалт ихэд эрсдэл талаасаа одоо аль нэг компани хувьцааг одоо худалдаж авах та юу юуг нь одоо анхаарал зүгээр байт юм бэ? Одоо чинь балансн дээр нь ч юм уу эсвэл үйл ажиллагаа талаасаа ч юм уу? Аха. Хөрөнгийн зах зээл ерөнхийдөө санхүүгийн зах зээл бол хамгийн гол нь итгэлтэй суралцсан харилцаа гэдгийг хүмүүс ойлгох хэрэгтэй. За тэгэхээр энэ итгэлийг хаанаас аваад байгаа юм бэ? Яг юу чухал байх юм бэ? Би яавал итгэлээ авах юм бэ гэхээр яг тухайн итгэлийг би болгож байгаа хэдэн зүйлс байгаа. Эхнийх нь бол мэдээж нөө зах зээлэгч байгууллагууд байгаа. Монголын хувьд бол Монгол банк санхүүгийн зах зээл хороо гэх мэт зах зээлэгч байгууллагууд байна. Тэдгээрийн оролцоотойгоор гарсан хууль дүрм журмууд юу вэ те? Хоёрт бол за мэрэгжлийн байгууллагууд байна. Монголын банкны албаа гэдэг ч юм уу, цаасны арилжаа эрхлэгчтэй албаа гэдэг ч юм уу, тийм. Тэдгээрийн үйл ажиллагааны хэрэгжилт байна. Нэмээд мэдээж нөгөө таны хөрөнгө оруулалтын харьцаж байгаа банкны санхүүгийн байдлын үйл ажиллагаа, үнцаас гаргагчийн санхүүгийн байдлын үйл ажиллагаа гэх мэт мэдээллүүдийг харах шаардлагатай. Хүн болгон санхүүгийн мэдээллийг шууд баланс хараад уншиж чадахгүй, тийм. Тэгэхээр үйл ажиллагааны тайлантай нь хамт уншаад мэдээж хөрөнгө оруулах гэж байгаа бол нэг бол өөрөө санхүүгийн наад захын мэдээллийг ингээд унших тэр чадварыг авах. Мэдээж болохгүй бол төрөүний амраа захирлын хэлснээр мэрэгжлийн хүмүүсээс зөвлөгөө авах, мэрэгжлийн хүмүүсээс тусламж авах, сангаар удирдуулах ч юм уу тийм. Тиймэрхүү ажлуудыг хийж болж байна. Шинжилгээнүүдийг харж байна. За, миний хувьд бас өөрөө эдийн засгийн санхүүгийн чиглэлээр авах гэхээр бас өөрийнх нь зүгээр бас жишээ хуваалцъя гэж бодлоо үзэгчтэйгээ. Тэгэхээр түрүүн амраа захирал маань хэлсэн тийм ингээд ер нь бол хадгаламж тэгээд яг хувьцаа хөрөнгө оруулалт цаа coin ч юм уу тийм ингээд төгрөгийн хөрөнгөлөл гэдэг тэн дээр бол би өөрөө одоо яг төгрөгийн шинжилэл нэлийн талаар аягүй их яриа явж байгаа болохоор бас төгрөгийн одоо хөрөнгөлөлийг бас аягүй хүмүүс зөвлөж ярьдаг. Тэгээд хөрөнгө оруулалт хийхдээ бол мэдээж би хувьдаа бол ямар харьцааг барьдгүй гэхлээр 40 30 30 гэдэг. Тэгээд энэ өөрөө хуваараас шалтгаалаад 33 33 33 болчтой. Тэгээ хадгаламж дээр бол нэг 33-аас 40% байршуулад яг бэлэн мөнгө хэлбэрээр хадгалаад явдаг. Нөгөө талдаа 33-аас 30-аас 33% болохоор хувьцаан дээр хөрөнгө оруулалт хийдэг. За, хадгаламж бол мэдээж ойлгомжтой нэг 3 сараас 1 жилийн хугацаанд нэг хугацаатай хадгалдаг бол харин компаний хувьцааны хөрөнгө оруулалтыг бол би одоо хамгийн багтаа 5 жилээр. Тэгээд ер нь 5-аас 10 жил хамгийн урттай ер нь 15 жил. Тэгэхээр компаний хувьцааг худалдаж авахдаа хамгийн багтаа одоо 5 жилдээ энэ компани 5 жилийн дараа томорно тэ үйл ажиллагаа нь сайжрах юм байна. Эсвэл ингээ дараагийн шатанд гарах юм байна гэж бодож байгаа. Тэр компаниудын хувьцааг 5-10 жилийн хугацаатай хөрөнгө оруулалт хийдэг. Тэгээд дахиад үлдсэн нөгөө 30-аас 33% гаяад гэхлээр би тэтгэврийн оримтлалтаа оримтлуулж байгаа. Тэр нь болохоор хамгийн багтаа ер нь 15 жил. За, тэгээд дээшээ одоо 20 жил 30 жил буюу миний яг нөгөө өндөр наснд гарахад би өөрийнхөө хэрэглэх мөнгөийг бол тэтгэврийн одоо хөрөнгөлтөй бол хөрөнгөлтөй явж байгаа. Ингээд ийм харьцаагаар яадаг. Тэгэхээр нэг талаасаа бол яг нөгөө хугацааны хувьд бол ингээд өөр өөр байгаа. Тэгээд мэдээж хадгаламжийг бол ингээд маш богино хугацаанд үдэртээд зарим нөхцөл дээр бол бонд болгоод явчих, итгэлцэл болгоод явчихдаг. Ийм байгаа. Сүүлийн үед бас крипто валют дээр бол асар хөрөнгө оруулалтууд хийгээд явж байгаа. Ингээд энэ дээр нь бол нөгөө өсөлт болоод энэ нөгөө хувийг бол аягүй хөвдөж байгаа л да. Хөрөнгө оруулалт тий асар хийж байгаа. Тэгээд яг хөрөнгө оруулалт нөгөө нэг үнэлгээнийх нь өөрчлөлтүүд нэгээд өөрчлөгдөж байгаа. Тэгээд гэхдээ хөрөнгө оруулалт хийж байгаа. Тэгээд хөрөнгө оруулалт хийхдээ бол би бас ялгаагүй нэг ер нь бол нэг 4 жилийн 4-5 жилийн тийм хугацаанд боо яг нэг хувьцаатай адилхан хугацаанд бол яг нэ крипто валют дээр бол хөрөнгө оруулалт хийж явж байгаа. Яг сар гантлаа зэрхлийн бас хэлж байгаагаар хөрөнгө оруулалт гэдэг нь таны орч байсан ном дээр ч гэсэн бас урт хугацаанд тий яг зөв компани сонгоод гэдээ ярьдаг шүү дээ. Тэгээ бас яг энэ сахилах батыг суулгахад тэр тухайн хүнээс бас маш их хүчин чармаа шаарддагтэн. Тэгэхээр энэ сахилах бат суулгахад хүмүүс яг одоо өөрийн зан төлөв дээр ч юм яг юуг анхаарах шаардлагатай гэдэг ямар алдаанууд бас төлхөө гаргадаг вэ? За, хөрөнгө оруулалт ихт бол хүн өөрөө өөрийгөө харалдаг ер нь бол тэгэхээр өөрийгөө удирдах сахилга баттай болчих юм бол ерөөсөө л хөрөнгө оруулагч болчих жан гэсэн байна. Тэгэхээр хөрөнгийн зах зээлийг хилдэг төвшөртэй хүнээс бишээ төвчээргүй хүнээс төвчөртэй хүн рүү балиг шилжүүлдэг тийм захыг хэлж байгаа юм тий. Тэгээ бас мэдлэггүй хүнээс мэдлэгтэй хүн рүү шилжих гэдэг юм тий. Тэгэхээр энэ бол ер нь бол яг нөгөө байгаль дээр ингээд болдог шиг тийм амар хүн болгон хаждаг зах зээл биш. Фантанууд нь мэдлэгтэнүүд нь сахилга баттайнууд нь хождаг зах зээл. Тэгэхээр ийм сахилга батыг яаж суулгадаг юм бэ гэхээр ерөөсө дөрөнтэй болох хэвээр.
хамгийн эхлээд өөрийгөө таних хэрэгтэй. Одоо би чинь өөр дээрээ ярихад бол тийм би энэ хувьцааг авах мэдлэг байгаа юм одоо тийм би энэ компанийг судлах чадвар байгаа юм. Тэгээд өөрийгөө эхлээд таних нь шүү дээ тийм. За надад байгаа гэж үзэх юм бол авж олно. Байхгүй гэж үзэх юм бол эсвэл тусламж аавн эсвэл тэр мэдлийг сурж сорилуулж чадах хэрэгтэй болох юм тийм ээ. А тэгээд эрсдлээ үнэлэх хэрэгтэй. Тэр ая тас ярьсан. Эрсдэл гэдэг бол айгуу чухал. А бүх мөнгөөрөө мэдээж ингээд азаад туршиж байж болохгүй. А тэгтээ бас тодорхой хэмжээнд бас азаад туршихгүй бол бас хадгалан зайш цааш явахгүй. Тийм учраас тэр эрсдлээ хуваарлах хэрэгтэй. Тэгээд эрсдлийн аргатай бол ерөөсөө за би буруу байвал ямар үр дагавар гарах вэ гэдгээ бодож явах хэрэгтэй гэж. Би ингээд алтааг гаргах магадлал хэрэгэнэ гэдэг тэргийг бодох хэрэгтэй гэж. Тэгэхээр би за зүв байх нь одоо 90% таа байна гэх юм бол тэр бол айгүй дэжгүй боломжийн шийдвэр байгаа зү тийм 90% зүв байх шанстай байх юм бол би тэр шийдвэрийг гаргахад бас боломж. А би зүв байх 10% шанстай байна гэх юм бол тэр бол айгүй муу шийдвэр болж байгаа ч юм. А тэгээд үр дагавраа бодно гэдэг нь бол би одоо энэ мөнгөөрөө ингээд хөрөнгө оруулалт хийчлээ. Бүгдийг нь аллаа гэхэд би маргааш одоо амжиргаагаа авч явах чадвартай байна гэдэг бодлоо. Тэгэхгүй бол ингээд зарим хүмүүс бол одоо байраа зардаг ч гэдэг юм уу тийм машины зараад ингээд харанхуугаар хөнгө оруулж байгаа. Тийм тохиолдолд бол байна. Тэр бол тэр хүн нэгдүгээрт тэр юугаа үнэлэхгүй байх тийм ээ. Зүв байх тэр юугаа магадлаа үнэлж чадахгүй. А хоёрдугаарт үр дагавраа үнэлж чадахгүй тийм ээ. Тэр хүн ч одоо ингээд маргааш буруу шийдвэр авсан бол байраа алдчих юм байна. Байргүй болчихлоо шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү юмудаа бол сайн бодож явах хэрэгтэй. Тэгэл ер нь дөрмөттэй л байх хэрэгтэй гэдэг тийм ээ. Цахилгааттай болно гэдэг нь бол дөрмөттэй байх хэрэгтэй. Бас нэг принципл гэж сайн ном гарсан шүү дээ. Хүмүүс одоо принципл боёо энэ. Одоо тэр чигш орчлуулдаг зарчимтай тийм ээ. Зарчмуудтай байх хэрэгтэй юм. Тэгээд тэр зарчимдаа үнэн ч явах хэрэгтэй. Ингээд өнөөдөр нэг юм зарчимтай байсна маргааш нь зарчмаа өөрчлөө шал өөр байга шийдвэр гаргадаг байж болохгүй. Аа. Тэд нар нөгөө ном дээр нь бас нэг дурдаад идэг шүү дээ. Өөрөө өөртөө гэрээ байгуулдаг. Би одоо урт хугацаандаа за би ухаалаг хөрөнгө оруулагч болоод тийм ээ. Зөвхөн одоо датан дээр үндэслэн түн шинжилгээнд дээр үндэслэн хөрөнгө оруулалт хийн. Тэгээ хамгийн багадаа одоо 10 жил гэдэг юм уу 15 жил хөрөнгө оруулалт хийн. А би хэрвээ хөрөнгө оруулалтаа зарах бол зөвхөн ийм шалтгаанаар зарна гэдэг. Тэр нь болохоор одоо эрүүл мэндийн шалтгаан байсан тийм ээ. А байраа авах одоо өөр зайлшгүй зарлууд гарах бол гарна. Бостойд бол би зарахгүй гэж өөртөө амлаж яана гэдэг тийм гэрээ яддаг тийм ээ. Тэгэхээр мөнгөтэй холбоотой юм болгон сэтгэл зүйн bias гэж одоо монголоор хэлэх үү? Тэ сэтгэл санааныхаа импульсээр шийдвэр гаргах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр анханасаа зарчмаа тодорхойлж өгснөөр тэрийг аль болох хамгийн баг төвшөнд барьж шүү дээ тийм ээ. Хамгийн гол юм нь төрөний танилцдаг хүн өөрөө өөрийнхөө байсан гэдэг чинь ерөөсөө хүний тархичин өөрөө бас сонирхолтой ажилладаг. Хоёр тархи байдаг гэж байна. Нэг нь болохоор зөвхөн яг нэг эмоц дээр үндэслэж шийдвэр гаргах гэдэг. А нөгөө тарих нь болохоор логик дээр үндэслэн шийдвэр гаргах гэдэг. Тэгээ ихэнх хүмүүсийн тарих бол яг эмоцоор шийдвэр гаргадаг. Тэгэхээр тэр аль болохоор тэр эмоцоор шийдвэр гаргадаг тарихаа удирдал логикоор шийдвэр гаргадаг болчих юм бол хөрөнгө оролт бол ер нь амархан болчих гэсэн. За ингээд бас удамчлал төсөөр нэвтрүүлгийн хэмт гисэнчлэн оролцогчдийнхөө 70 гаруйтай танилцээ. Тэгээд та хоёрын зүгээс бас сонирхолтой байх болоо. Оролцогчд маань 30 өдрийн турш 30 өөр өөр 70 гаруйг ингээд сошиал чаленж гэж нэрлээд сошиал дээр тавиад тэгээд хандлтуудыг аваад явж байгаа. Энэ бас үртэг нонод нь ч гэсэн хэлэлж байгаа. Тэгээд та хоёр бас итгэлээ болцаарай үснийхэн дараа. За. Ерэн тэгэх мэдлэг бол хүч чадал юм а гэдгийг л яг өндөр хэлсэн өмчлөг шүү дээ. Тэгээ эрт олж мэдэх тусмаа хөргийн зах зээл дээр чинь санхүүгийн зах зээл дээр ер нь бүх юм дээр л одоо нөгөө нийлмэлхүүгийн одоо хүч чадал гэдэг шиг тийм мэдлэгийг туслахыг бол тураавал 70 гэдэг шиг бас хамгийн ингээд эрт цаг эрт олж мэдэх тусмал мэдлэгч хуримтлагдана тийм хөрөнгөч хуримтлагдана. Тэгээд сая бас тийм утга санаа агуулсан болов.
Бостын нормал гэснийг даахгүйгээр айгүй зөв шинжилгээ хийх. Тэр чинь нөгөө логик эмоц дээр л ирж байгаа байхгүй. Эмоцор бол хүн болгон байртай байх хэрэгтэй. Би нэг өөрийн гэсэн юм таачих. Нөгөө аюулгүй байдлаасаа тав тухаа бодохоор яг өөрийн гэсэн юм тэр хүнд илүү үнцэнтэй байгаад байгаа байхгүй. Логик зөвхөн мөнгөний одоо заасан төхөр арах юм бол төрөөсөн л юм. А ер нь бас нөгөө яддаг одоо яг орон сууцнд оруулж байгаа хөрөнгө оруулалт ингээ ямар ч юм ингээ нэг үлддэг. Тэр нь болохоор өвлөгдөж үлддэг ч юм уу, өрөөгдөд нь ингээд орон байр болоод үлддэг ч юм уу. Яг тэр талаасаа хүмүүс аюу харж нөгөө орон сууцнд яг тэр хөрөнгө оруулалт хийх одоо дуртай их юм уу те. Тэрэндээ илүү тийм нэг тав тухтай байдаг. Одоо илүү нөгөө хөрөнгө оруулалт хийж байгаа. За ямар ч нэг юм төрүүлж юм үлдчихэж байгаа юм чи гэдэг талаасаа аюу хөрөнгө оруулалт хийдэг. Тэр нь болохоор бас нэг талаасаа яагаад хийж ийн гэдэг тал одоо судалгаа ихлээр ер нь бол нөгөө манай нэгтгэрийн тогтолцоо бол өөрөө нөгөө өвлөгддөггүй тогтолцоо байгаад байдаг шүү дээ. Тэгэхээр яг нөгөө өрөөгдөдтэй баталгаатай зүйл үлдээж байгаа гэдэг яг тэр гол нэг одоо мэдрэмжийг энэ төр орон сууц одоо үйл хөдлөнгийн хөрөнгө оруулалтууд өгдөө юм болов уу гэж би бас аяг бод. Үйл хөдлөх бол айгүй урт хугацааны хөрөнгө оруулалт санагдаад ий тэ надаа. Би бол яг хав сүүлийн 10 жилийн харахад 10 жилийн дотор бол үйл хөдлөх төр мөнгө хийхгүй байдаг. Яг хав төгрөгөөр бол үнэ нэсэс харагдчихаа. Яг хатуу валютаараа доллараар бодох юм бол мөнгө алтцсан гэдэг хэрэг. А гэхдээ 30 жил 40 жил гээд одоо 40 мянгатын 50 донд барьсан байх бодо тий. Тэднээс чинь бол тэр үедээ бол маш ямтхан л байсан байж таараа шүү. 90 он 4 сая төгрөг байсан. Одоо 2 өрөө байр. А гэтэл сая бол одоо яг бөөм болоод 11-12 онд бол тэднээс чинь 1 метр квадрат нь 2000 доллар боллоо тий. Гэх мэтчлэн. Тэгэхээр тэр цагаас хойш бол 50-60 дөрвөн жилийн дараа бол хөрөнгө бол амар өссөн байгаа ч тий. Хүмүүлэх бол айгүй урт хугацааны тоглолт юм болол гэж харж шүү. Ялангуяа газар бол бас хотын төвөр бол газар бол айгүй өссөн шүү тий. Тэгэхээр эн дээр сая бас яг хөрөнгө оруулалтлаас миний бодлоор нэмээд нэг санал хэлэхэд юм байгаа. Одоо чинь 2005 онд нэгэн хөвцөд компанийн хувьцааг 500 сая төгрөгөөр худалдаж авсан байсан бол 15 он буюу 10 жилийн дотор 500 сая төгрөгийн хувьцаа маань 1 тэрбум төгрөг болж өсөж байгаа байхгүй. Тэгээд яг би ингээд асар олон хүн ингээд ийм хөрөнгөний зах зээлийн талаар яг энэ жишээг ингээд дурдаж ярангууд хүмүүс аюул сонирхож ордог. Гэхдээ хизээч яг тэр нөгөө 500 сая төгрөгийг тэр үн төрөг болтол нь гэж хатгалдаг юм байна л да. Одоо нөгөө хувьцаагаа барьдгүй. Нөгөө 500 сая төгрөгөөр шууд сая төгрөг болонгууд нь л оо нөгөө хоёр нугалчлаа. Би мундаг хөрөнгө оруулагч болчихлоо. Одоо би ингээд баг энийг удирдах. Гингүүд нөгөө хувьцаагаа зарчдаг. Тэгээд нөгөө сая төгрөг нийл одоо хувьцаа одоо төрөгтэйл үлдчихэж байгаа байхгүй. А нэг бол одоо юу гэдгийг 100 сая төгрөг болоод өссөн байхт нь одоо за энийг ингээд одоо 500 сая төгрөгөөр л авсан юм чинь. Одоо 100 сая ч амар өндөр дүн гингүүтэй нөгөө нэг байр бол авчдаг юм уу те. Эсвэл одоо сайд гөрөг багт нэг iPhone утас тухайд авчдаг ч юм уу. Ингээд нэг үрээд одоо энэ машин авдаг ч юм уу. Ингээд одоо үрчдэг. А гэтэл нөгөө цааталт нэг тэр бомтон болох боломжийг нэг үргэлж алдчих яадаг. Тэгээд тэр талаасаа бол нөгөө хөрөнгө оруулалтыг яг тэр одоо амрын захирлын хэлдгээр тэр нэг өөртөө гэрээ байгуулах те. Яг тухайн хувьцааг авч байгаа бол яг эргээд яг хизээ зархайгаа айгүй тийм тодорхой. Одоо зоож ийж одоо те хөрөнгө оруулалтаа хийдэг. Гархаа орхосоо юм шидчихэд орчдөг те. А чиний сай хэлсэн жишээнээр бол харин ч мөнгө хийгээд байж тээ. А ихэнх хөрөнгө оруулагч нар бол одоо ялангуяа шинэ хөрөнгөөрч нар яг үнэ тий. 90% нь одоо 10 хүний дотор мөнгө алддаг гэж байгаа байхгүй ялангуяа гадаадын зах зээл дээр айгүй өндөр тийм эрсдэлтэй юм хийж байгаа хүмүүс бол тэгэхээр тэр хүмүүс яадаг вэ гэхээр одоо түрүүн ярьлаа сая төгрөгөөр хөрөнгө оруулалт хийлээ. Маргааш нь 900 сая төгрөг боллоо. Сандраа зарчдаг байхгүй.
сая 500 болно хүлээхгүй 2 сая болно хүлээхгүй онгоотн зараад тийм өндөр үнэтэй дээр наваад хямдхан дээр нь зараад байдаг. Тэгэхээр хүний сэтгэл зүй гэдэг чинь бол тийм аюултай. Тэгээд яг л төвчээргүйгээс төвчээр дээр л шилжүүл. Тэгээд яагаад тэгж яах гэхээр хүмүүс ерөөсөө тэр айдас гэдэг чинь амар их байна шүү дээ. Ялангуяа өөрөө ингээд алдаж чадахгүй хэмжээний мөнгөөрөө хөрөнгө оруулалт хийсэн бол амар их айдастай байдаг. Чохон ингээд унган гот чинь 5-10% унган гот чинь тэр хүн бүр ингээд унтаж чадгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг алдах хэмжээтэй алдаж чадах хэмжээнийхээ мөнгөөр хөрөнгө оруулалт хийж явах хэрэгтэй. Өөрийнхөө эрслийг тэгээд удирдах чадах юм бол одоо унжисэн ч гэсэн 50 байдаг тийм ээ. За энэ буцаж ирэх нь ойлгомжтой. Би гэрийн даалгавар сайн ажилласан учраас энэ компани бол сайн явна гэд айхгүй. Тэгээд орхиж чадах тийм хэмжээтэй хөрөнгө оруулж ижил хөрөнгө оруулалт хийх гэсэн. Ер нь яг сүүлийн нэг 4 байлуу 5 жилийн хугацаанд нэг яасан ш нь нэг юм үйлдвэрлэх өнөд нэг тогтмол нэг унсан ш тэ тэгэхэд бол хүмүс одоо яа гэдэг өө яна үйлдвэрлэх өн унаад байна байраа зарчих гэж нэг зарахгүй байгаа ш тэ тэр чинь нэг хөдөлтөнд нэг амдирж байгаа нөлөөлж байгаа л да гэхдээ яг тэмдэгээг адилхан хандах хэрэгтэй юм байна тэ яг зөв хүн байрныхаа үнийг цаг болгоно шалгадаггүй тэ минут болгоо уцаа гаргаж миний байр хэдэн дэх үр болчих гэж шалгаад идэв яа гэхээр тэр хүн чинь нөгөө байраа урт хугацаанд гэдэг юм өөрт нь байгаа ахгүй анхнаасаа суудсан Тэгээ байранд итгэж шүү дээ энэ чинь үнсэнтэй надад хэрэгтэй ирээдүйд үн өснө гэсэн. Тийм итгэл үнэмшилтэй байгаа учраас байнга шалгаад авахгүй байсан. Ер нь хувьцаа гэдэг чинь а одоо юу гэдэг ингээд за би одоо 100 сая төгрөгтэй юм уу те эсвэл 500 сая төгрөгтэй байж байна. Яг хуваараа бизнес эрхлэе гэж бодъё л да. Одоо жишээ нь нэг худалдааны компани одоо ажилуулалаа явъя гэж бодъё те. А тэгэнгүүт а өөрөө тэгээд ажилуулах а нөгөө талаа яг тэр 500 сая төгрөгөөрөө маш ирээдүйтэй ингээд маш сайн ингээд одоо юу гэдэг гүстэх цахиралтай тийм амар өсөх боломжтой амар мундаг брэндүүдийн ингээд эзэд болсон тийм худалдааны компани ингээд хувьцаагаа гаргахын гуйт нь бид тэр 500 сая төгрөгөөр хувьцаа худалдаж авлаа. Энэ хоёрын хооронд одоо юу гэдгийг ялгаа байхгүй үстэй. Ямар ч ялгаа байхгүй. Нэг нь бол яг хүн өөрөө удирдах байгаа учраас илүү контролтой байгаа юм шиг тийм ээ. Санагдчихаг. Яг үндэ бол нээлттэй компанид хөрөнгө оруулалт хийсэн илүү контролтой. Яг тэгэхээр тийм ч маш олон хяналтын механизмуд байгаа. Одоо зохицуулах байгууллагууд нь банк хянаж байгаа маш чадварлаг асар их цалин авдаг хүмүүс тэр компаниг удирдах байгаа. Тэгэхээр ер нь бол компанид хөрөнгө оруулалт хийсэн. Одоо жишээ нь Apple-ийн хувьцаанд хөрөнгө оруулалт хийсэн нь бол модалитин болж байна л. Жижиг бизнес авч яснаас илүү ашигтай байх боломжтой. Тэгэхээр нэмээд нөгөө ямарч нэг жиш хувьцаан дээр шинжилгээгээд эрслээ тодорхойлсон байсан гэсэн нэг багц бүрдүүлэлт хамгийн чухал тий. Надад 100 сая төгрөг байлаа гэхэд би тухайн 100 саяхаа хэдийг нь арай эрсдэл өндөртэй хөрөнгө оруулалт хийхийг хэдийг нь хамгийн эрсдэл багтаа буюу хадгаламжинд хийх юм хэдийг нь голоор нь үзэх юм гэдэг чи айгуу жоохой тээ эрсдэл өгөөж хоёр бол шууд хамаарлалтай байгаа шүү дээ эрсдэл өндөртэй багц өгөөж өндөртэй багц маа эрсдэлтэй гэдэг бас санах хэрэгтэй байна. За ингээд дараахан явуулсан сошиал челленжтэй танилцъя. Танаа хэлтэй эзэн надад сэтгэл 8 өдрийнхөө чаленж хийхэд энд ирсэн байна. Өнөөдрийн сэдэв бол мөрөөдлийн бичлэг байна. Хүмүүсийн бодол ингээд ертөнцийн үзэл өөрчлөгдөхөөр мөрөөдөлд аурчлагддаг. Одоогоор миний мөрөөдөл нэрэгчлээгээс холбоотой болсон. Харин 5 жилийн хугацаанд IT аудитор болох гэж бодож байгаа. Би Нябугийн мэрэгчлэр төсөөд аудитор хийж болно. Тэгээд IT-ийн мэрэгчлэг давхар сураад ингээд энэ хоёрыг ослуулад IT аудитор буюу байгалийн тэр програмын систем хэрэглэх гэдэг тийм ишин хүн болохыг бодож байгаа. Тэгээд би нөө 30 орой дээр англи инвестор болно. Хөрөнгө оруулалт хийх гэж ярьсан. Тийм учраас надаа хөрөнгө оруулалтын CFA гэдэг цалин авчих юм бол маш тусдим болно. Тэгэхээр би одоо эсээр сурж байгаа. Тэг энийг дасаа дахиад CFA цалин нэгж очоо. Тэгэхээр та бүхэн олон улсын цалуудыг сурлаад үзээрэй. Энэ цалинууд маш их боломжуудыг бий болгож чаддаг. Тийм болон одоо ишин боломжуудыг нээж чаддаг байгаа. За тийм ээ наа тэгээд одоо нөгөө хүмүүс хэсэг ингээд ийм хөрөнгө оруулагч ална дараагаар л юм уу амар шаналтай мэй гэж боддог. Тэгвэл нөгөө нэг эмчтөний амьдрал 20 наснаас эхэлдэг номны 2 дугаар бүтэц дээр нь хүсэл мөрөөдөл хоёрыг ингэж ялгасан байсан л та. Хэрвээ чи ингээд бодож байгаа зүйлтэй хүрсний дараа тэнцэнэсээ кафе аваад аз жаргалын мэдрэлт энэ бол хүсэл. Яг чамд өрчлөлт үүсдэг. Хэрвээ чамд тэр ингээ хүсний дараа сэтгэл чинь дундуурхан тийм надад одоо жишээлбэл ингээ нэг гой цүнх амьд амар амтж байгаа мөгөөд үзэл аваад маш их кайфтай байх юм бол энэ бол хүсэл ясан хэрэг. Харин тэрний аа оо би энийг энэгээр салчих байсан да. За энэ ч надад нэг бага амтндий гэсэн дундуурхан байх юм бол та тэрийг шунж байгаа бас энэ зүгээр шунал хийж гэж ялгах юм нийлээ. За хаал тамаас нь байлаа. Баярлалаа. За
За бадам цэцэгтэй баярлаа. Маш сонирхолтой видео явуулсан байна тий. Тийм зөчтөөсө сэтгэлийг нь сонсөө. Тэгээ сая ярьж байгаа зүйлтэй энэ хэр одоо юу гэдэг яг нэг өнцгийг нь яг энэ өнцг нь маш зөв өнцөг байлаа. Оюутас асуу. За тий оюут. Оюут ACC-ийн тий. Би ACC цолтой цолоо авсан. Одоо бас яг CFA авъя гэж бодож байгаа. Яг ингээд бүхэл юмыг авчвал яг дараагийн юм дээр очих юм шиг санагдаад байдаг. Гэхдээ бас одоо хэрвээ энэ нэвтрүүлгийг үзчихвэл бүх юм руу бас авах гээд зүтгээд байх бас хэрэггүй байх юм байлаа. Одоо яг ингээд практик дээр гараад энд ажиллаад хэсэг хугацаанд байлаа шүү дээ, тийм. Тэгэхэд бол миний зарим SSC-с авч чадаагүй айгүй олон юмыг би яг энэ практик дээр яг энд ажиллаж байгаа хүмүүсээс авч байгаа байхгүй. Тэгээ ажил дээрээ сурсан. CFA дээр одоо мэдээ CFA өгчөндөө гэж бодоод цаас ном эргүүлээд байж байгаа. Тэгэнгუთ тэн дээр би хитэн цаг суугаад уншаад онол мэдэх юмыг би энд ерөөсөл практик дээр бас авчдаг байхгүй. Нэг хурал суугаад ойлгоод авчдаг юм аа, тийм. Тэгэхээр бас бүх юм руу бол зүтгэх хэрэггүй байд юм шүү гэж хэлмээр энэ. Гэтэ нөгөө талаараа айгүй зөв. Тэгээ айгүй цацлын мэдрэмжтэй байна. Санхүүгийн бид нар ч нөгөө нэг эдийн засаг санхүүгийн мэрэгжил хамгийн гой хамгийн эрэлттэй гэж яВДэг байсан. Одоо бол илүү нөгөө IT руу орчлоо шүү дээ. Тэгэхээр энэ санхүүгээсээ за би IT аудитор болно гэдээ ороод ирсэн. Гэхдээ Нябанаар алдахгүй байна. Тэг. Одоо тэр юм байна. Амар хатав. Монгол төгтөө Нябанаар айгүй undervalued буюу тутун үлгэцэн гэж би боддог яг үн дээ. Чин шударгаар хэлэхэд бол. Үгүй ээ, айгүй сайн цайлаа. Өгөөч алдахгүй. Айгүй орцсон байна. Айгүй орцсон байна. Тэр нь л яг юм чадварлаг те одоо нэгтлэн бодогчд бол ер нь л яг санхүүгийн салбар дээр бол маш их эрэлттэй байгаа. Цалингийн хувьд ч гэсэн одоо хангалттай өндөр сайн цалинг бол амлаж байгаа юм байна гэж ерөөд амраас ихлэл ойлголоо зөв. Бас айгүй гол цөм шүү дээ те компани. Хамгийн юм л бац тэгэл хүн л те. Тэр нь бол яг нөгөө жишээ нь хувьцат компаниудын хувьд бол хамгийн одоо чухал одоо нэг хөрөнгө оруулагч нар хардаг зүйл бол одоо нэг тайлан баланс нь байгаа шүү дээ. Тэгэхээр нэг тайлан балансыг чи яг нэг гаргаж идэг хүмүүс нь болохоор яг энэ мэрэгжлийн нэгтлэн бодогч нар байгаа тийм. Тэгэхээр ялч хөрөнгөний зах зээлийг хөгжөхөд нөгөө талаасаа бас яг энэ олон жил бас яг нэг хангалттай хэмжээнд үнэлэгдэж байгаагүй энэ нэгтлэн бодогч нарын үнцэн цааш та улам их нэмэгдэх болов уу гэж би бодлоо. Тэгээд жижиг компаниуд дээр ялангуяа Япаноор ч нэг CFA болон бусад ролуудыг хүний нөөц ингэ баахан олон юм руу орчдаг шүү дээ. Яг сахирлынхаа даргаийнхаа баруун гар нь бол бизнесийг өрнө төртэй арчдаг. Тийм болохоор бас яг өнлөмж өндөртэй байд юм болоо. Бас тэрнийтэйгээ холбоотойгоо аюу их олон янзын юм хийдэг болохоор хүмүүс шантраад идэв нөө гэдэг тийм судлаа тий. Магадгүй тий. Хит олон юм ингээд толгой дээр нь боочдаг. Төрөний бичлэгэн дээр нэмээд хэлэхэд олон улсын чартруудыг сайн судлаад үзээрэй, зэргүүдийг судлаад үзээрэй гэсэн. Тэр бас Монголын ер нь бол хөрөнгөний зах зээл, санхүүгийн зах зээл хөгжих маш том чухал юм бол мөнөөсөө мөн олоосын стандартыг дагах юм уу, дагах мөрдөж юм уу, эднэрийг практикийг Монголынхаа хурсан дээр буулгах юм уу. Тэгэхээр тэр бол чухал юм гэдэгтээ би маш санал нийлж байна гэж хэлмээр байна. Тэгээд түрүүний IT хэлсэн дээр бас нэмэт хэлэхэд яг зөв. Ажил дээр бол аюу ихэн сурдаг тийм. Ингээд насаараа сурдаг хүмүүс идэг шүү дээ. Хичнээнч бакалавр авдээ, хичнээнч магистр авдээ, хэдэнч PhD авдээ. Тэгээд ерөөсөө ажил хийдгөө тийм. Тэгэхээр тэгж байснаас харин ч ажил дээрээ илүү сураад яг практик дээр үр дүнгийн үзэд явах юм бол их сонирхолтой. Тэр хүмүүсийн хувьд яг хослуулах хэрэгтэй. Судалгааг нь бас гаргаад бид нар тэр судалгааг нь ашиглаж чиж магадгүй шүү. Тэр хүмүүсийн хувьд яг судалгааны зорилгоц өөрсдийнхөө цан чанарын хувьд ч гэсэн судалгаа хийж илүү сонирхолтой ч юм. Тэр тохон байдлаас шилжүүлж байгаа. PhD-г молсон юм шүү. PhD-г нар бол айгүй хэрэгтэй. Бол нөгөө диплом цуглуулдаг хүмүүс байдаг. Сураал байдаг тийм. Магадгүй олон янзын мөрөчлөлтөй бүгдийн нийлүүлээд олон бакалавртай ч юм уу тийм нөгөө нэг диплом цуглуулахын тулд ингээ сураад идэх тийм а тэрнээс шиг нөгөө мэдлэг авахын тулд нөгөө сурах хэрэгтэй. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг маань энэ хүрээд бас өндөрлөх гэж байна. Тэгээд өндөрлөхөөсөө өмнө үзэгчдийнхэн дунд дээлжид бас уралдаанаа зарлая. За энэ удаагийн дугаарыг Facebook дээр бас лайв явьж байгаа. Энэ лайвын доор илгээлтэй эзэд 21 гэсэн хэштегтэйгээр комент бичээд тэгээд энэ видеог бас лайк, шеэр хийгээд лайк дараад шеэр хийгээд 3 номын адстанг шалгаруулахар байгаа. Тэр нь бол Амар айсгалын захирлын орчуулсан хаалга хөрөнгө оруулагч ном байгаа. За нөгөөх нь цахим алт гэдэг арц сангийн нэгдлээс бас гаргасан биткойнтэй холбоотой, криптовалютатай холбоотой ном байгаа. За гурав дахь ном нь бол гантай өнгөрөөсөн 100 өдөр гэсэн ном байгаа. За ингээд ийм одоо бестселлер 3 номны эзнэр тодорхой байгаа азтан маань.
За ингээд илгээлтийн эзэн нэвтрүүлгийн маань энэ дугаар энэ өрөөд өндөрлж байна. Тэгээд бидэнтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Баярлалаа. Ард хүчтэй хамтдаа.